Йоу, юу гэсэн guys, TJ байна. За тэгээд өнөөдөр юм бичлэгээр хэдүүлээ. Plant vs Zombie тоглоом өрштөлтөнд тоглох гэж байна. За энэ бол episode 9 байна. За тэгээд өмнөх бүх episode-уудыг Cobra болон Alien Sky-ийн YouTube channel-удаас бол үзэх боломжтой. Бас миний channel-д 3 дахь 6 дахь episode-д орсон байгаа. За тэгээд өнөөдөр юм бичлэгээр ямар ч гэсэн өмнөх 2 episode-ыг та нар үзсэн бол бид нар бол зомбигоор тоглоод эхэлсэн байгаа. Тэгээд dark comment-д зомбигоор тоглоод ч гэсэн маш олон сэтгэлдлээсэн. Тэгээд бид нар зомбигоор тоглоод эхэлчихсэн байгаа. Тэгээд ямар ч өнөөдөр юм бичлэг сонирхолтой ингээс найдаж байна. YouTube дээр subscribe дараа хараа хэмжээг бол яг одоо subscribe авчи дараа бичлэгээр дуустал үзээрэй. За тэгэл өнөөдөр сонирхлоо нэг Plants vs Zombie тоглоомын хавчлэргээ орцгоё. Зэгтээ бид нар тоглоом руу ороод ирсэн байна. За тэгээд ямар ч гэсэн түрүүн хэлсэнчлэн бид нар зомбигоор тоглох болсон. Тэгээд миний зомби бол ерөнхийдөө бол зайнаас биш тулч үздэг зомби мэлээ. Өө нэг чэст онголгоч. Гэтэ ч тэлэрээ заяа. Чи ч тэлэрээ зэрэлэг юм шүү. Олон яг яс эрүүлчи бараг тийжээс зэрэлэг юм байна да. Тэгтээ чи зүгээрээ бид хоёр энэ донд юусоо ясаа яг. Чи бараг бараа штэ. Тэн дэч юу? Эй, юустрит. Дараа ярэ заяа. Эй! Манай хамтаа юу ярэх юм бэ? Аа, гиз чи энэ юу юм бэ? Аа, энэ юм уу? Би ч бас энэ ярэх гэж тий бид дөрөв хоёр ингээд урд нь хараа. Миний үсийг хараа. Аа, тэр иргэн шүү тойрын донд тэр. Энэ аралт гой дээшээ харсан. Дээшээ хуруугаараа заасан үстэй. Үстэй. Миний баатрын скиллүүд нь болохоор ерөнхийдөө ямар ч гэсэн хулаа зодтолно. Тэгээ маус нэг бишээ тийм маус нэг удаан дарах юм бол ингээд цохилтоо явуулдаг. А маус хоороо дарах юм бол ингээд шийдтэй. Тэгээд эхний скилл болохоор ингээд жирэгдэг. Ер нь бол 20 цэцгийн донд хангалттай шийдгэн аа. Тэгээ 2 нь болохоор үсрээд хүчтэй галар бодлог. Яа хат гам бай нэг ойлч. За тэгээд хамгийн сүүлд та танаар нөөвөтэй иржсэн дээ. Come on my. Энэ танаа өөтэй. Би л энэ гоё байгаа. За өөр яа. Миний дээр өөр ажилхан л байгаа ч дээ. За даалрах уу. Одоо бид нар бол энэ сүүлдүүдийг бол алдаг болсон. Ерхий та муу талын батчкнууд болсон. Гэгэ цэцгнүүд муу болсон. Аа бид нар зомбинууд сайн бодоод цэцгнүүд муу болсон юм байна. A few moments later. Одоо би харж би энэ ингээ гэрэл засруулч нэстэн тийж яалаа. Кас. Huh? I found something. Look at this place. What a place. Бэж interest. Аа онгор цачтай байна. Миш орж үзэх үү? Энэ юу вэ? Орилт. Энэ юу юм? Дээр гисэн чи яах вэ? Би. Миний скил шүү. Аа, юу яста? Түйтгэнө. Энэний хамааралтай 3 юм л алах юм байна. Гном. Тэгвэл өин дүр ардаа 12 шиг гэж. Аа, тэрээс хамгаалагдах юм байх юм бол Айн бас гейт нэм үү? Чек гуугаад байгаа мó, нисээд байгаа мó, алхаад байгаа мó. Бүгдийн зэрэг хийж энэ. За, boombox activity. Аа, нөгөө нэг авсан кассетэ хийж юм уу? Кассет тэгээд нөгөө стикерүүд биш, наацсан биш стикерүүд нэ. Тийм байна. Аа. Зомби. Зомбинууд бол технологиор бол тасарчжээ. Харин тийм байна. Та зомбинуудын технологи амар байна. Тэсч мана плант суу зүгээр гөлөгөөс өрмдөг. Энэ айд нь амар чийл гэсэн. Ай тавиад. Бас гейтийн нэг нь атчихав шүү. Үн чи зүрх хөн үе. Оо. Харин хүч хүний амдрал. Энэ ямар хоёо юу? Харин хүч
зомбини амдрал. За одоо энд ирэхээр яах вэ? Яах юм бол? Оо. Оо, өвдсөн шүү. Зүрхлээ тааш. Ой, дээр хац зомби нэг тэн. Оо, алтан ч юм. Оо, бас хөрхөн. Ма хөрхөн маа. Айлах бүслэ бүслэ. Хоёр хилээсээ гарч ир чаддгүй юу? Аа, чадах юм. За, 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 за. Хөөй. Хөөй. Наах юм байна. Би асар миний на хоёр дахь скил ингээд ерөнхийдөө юм дээр бүслэ өөрө гаргаад ирдэг. Ил наах хөрх юм. Тэгэхээр Би гарч ирж шор. Нүгт дуудчихлаа тийм. Нүгт чи гарч чадах юм уу? Үгүй шүү дээ. Наа дэшин ч гэсэн. Яа бүр гатар тааш дөрлөх ч шүү дээ. Ийг алгартай юм гэж юу байсан юм бэ? Би тэр гэрэг би ахгүй би ахгүй заа юу би за за манайхан ёо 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 оо cancel тэгээ cancel гэдэг нэ зэтлэх гэтлэх cancel тавшил хэр чи ийм болсэн ёо ёо ята явцгаа эргэлцгээ 6 and a half hours later ёо бас авчлаа. Айтэн мен гур жоох авцлахгүй нөгөө. Харт. Дөргө, дөргө гурван гөрөж дээ. Энд яг сайн миний момент л шүү дээ. Айтэн. Диак. Босс гээд байгаа те. Аа. Одооноос вирусаа хурдан алахгүй зүгээр л ингээ алхана. Оо чи салхитай минь ой. Та хурдан алхахаас өөр сонголтгүй. Хурдан би гүөхгүй зүгээр л алхана. Оо. Оо. Аа, ой, ни бооны, бооны ардар орох хэстэй мэн гэс. Ирчин оо. Аа. Гүүр сэтгэл санааны гүн дарамт шокнд орсон шүү дээ. Нөө нөө нөө. Oh my god. Шаа. Мана. Яа яа яа. За вэч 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 вэч. О пингтэй дэн. Одоо зөв талаар гоо. Ээ арай эрт орчлаа та. Өдөж байгаа юм шиг зүгээр алхаж орно юм шиг. Йоо, ингэ зарчихгүй л хэрэг. Оо. Хэрт вуу гэнэ. Оо, энэ их зүйлс юм цаа үлээ гэсэн юм шиг. Оо, юу ч болдгоноос. Би гонхтой байна. Йоо, яа. Ямар гэсэн бэ? Би зүгээр л алхана. Миний алхаж байгаа брэйн хордтой гүйж байгаа юм шиг битгэсэн. Миний харалтаа чи ч гэсэн чи савч чадаагүй юм орсон. Төрхи. Яа. Мэс. Энд сэсэн насчлаа. Окей. Уу я. Уу. Цэ. Аа, энэ юм уу? Оо ямар тэнийг дураг гэж шүү. Шат гэж гараад гараад гэж. Аа би өөр бот ачсан. Ээ би дарцсан дарцсан. Аа зэс асаасан мэт. Аа нэг жижиг юм. Оо чаа энэ унтж байгаа мó. Наш наш хайтай хүн л унтж өгч. Артлын, артлын. Аа тэгтээ. Энэ энэ цохол.
Хүүхээр маа. Би бамбай гаргаж идэг нэс. Одоо ууртал нацсаа зүрхний онтор. Өөж нэг нүдтэй юм байна. Майк Вазавски. Ортом нэг нүдтэй. Яа, даваа дагцааг нь харалтаа. Майк Вазавски. Нүдрүн, нүдрүн. Гол нь нүдрүн. Спид яац бол тэ. Хөө яага дандаа над руу хараад зомбинууд яага дандаа над руу хараад биш зомби гинэ. Яага дандаа намайг ёо би бүр хамаг боссийнхын бүр. Би одоо хамаг боссийнхын эслэл үүлээ юм уу хайши. Оо цаамаа татчих. Оо татчих. Эй дунтаарай. Тэгэхээр батгахтай юм штий. Тэр юунад энэ сүнэгрэ. Яа миний за миний баатар үнэхээр ийм юмд амир хэрэггүй юм байна. Өмнөх псад дотор бол. Чи хараа энэ ажраас буудаад байгаа нөхдүүдийг зөвцүүлээд байгаа штий дээ. Нөө надтолчлаа. Хаанаас юу нь буудаад аа? Нэг газраас буудаад л штий. Яах. Оо. Махгүй. Шууд хараанаас. Нэтрүү. Нэтрүү. Тэ бид дэмэж үзүүлж байгаа үзэж байна дөө. Ее, патрон. Оо, юу вэ? Хой, эргэж магадгүй шүү. Тэ бэ эргэх юм байсан байна. А бид ямар оо май год, би унаанаа цай. Спионанаас. Үчи хурдлаад байна вэ? Я онла. Чи нөгөө баахан бэлэр юм. Хөш копранд яаж энэ асаачсан бэ? Тэ бацаа дэж гарахгүй бол. Хэлээ наа дэж гаргах. Энэ байдал жоохон эвгүй шүү тийч ээ. Хаяр тийм үү байх юм байна. Окей. Энд жижигчүүдийг надад татах. Ой. Хөө яагаад зон энэ боссууд нь цаагаан дандаа над руу анхаарлаа хандуулт юм бэ? А за за тийчээр андалчлаа. Үгүй над руу байна. Яа, миний өгч байгаа дамеж үүдийг бол харж байгаа. Би бол нэр тултал дамеж өгч байна. Ой, сорж ин хөөе. Үлээ гэдэг нь саад байна уу? Тэгээд яа та мэддэггүй. Ана ч гоё дэс төлд юм байл шүү. За, би яаж зах тэнд нь дандаа пингдүүлсэн юм да. Тэр би дандаа пингдүүлсэн. Юрн би юрн одоо би алсан. Яа залахгүй байгаа лээ. Юрн тийш төй яага залахгүй байгаа лээ. За тусан чи доор ирчихээ бэ. Өөртөө энэ чинь энэ хийсэж дийлэхгүй үстэй. Би энэ доор энэ тэнэгүүдтэй учир болох юм бах та. Үх. Оо миний дамеж орсонгүй. Үх. Үх чи юу? Миний амар дуртай дур. Бэ мэ нөхөтэй. Ямэ нөхөтэй. Нөхөтэй. А за за нөхөтчлөө. Наа ч одоо үхлэн шүү дээ. Оо дахиад. Оо за. Oh my god, одоо би пингдүүлэн. Тэр би үсэрсэнд ингэ пингдүүлээд байгаа. Oh my god. Йе! Ялгаагүй ТJ. Йой. Йой энэ юм зэрэг би амдэрч идэг насаа. Big great хийж үзье. Би юу ч ингэ үсэрдэг юм дээр дандаа пингдээ. Йе боцлаа. I'm coming. Хамгийн сүү. Үсрэхтэй алднаа гэж. Айл таам уса жижигхэн зомби жижигхэн загас жараха цэцэг ургамал юу байд юм. Үтдий чинь би байх бол. Айл юу? Оо би дахиад унцлаа. Маа. Нүтрүү. Өөр чамаа нөхөд шүү. Oh my god, тийм шүү. Look at this. Хүн яг скилээ хэрглэж байгаа чинь нүдэ айнч манад ямар сонь зал хүн чамтай юм ярьж байгаа чинь. Оо, тэдрэл юм болоо. Хилээ гаргачихъя. Хилээ гаргаад тааш чинь. За, дуусчих.
Шууд өгөх нь яа. Клөв клөв клөв. Клөв клөв клөв. Би бол нэр үнэхээр тодсон damage өгөөд чадчих. Эхлээ. Өхлөө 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 өхлөө. Last hit. Nice. Йоо. Ой, а гайхат ээ. Үйлээд ахын байхгүй бадма гэж. Пуш. Оо. Яц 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 яц. Яста гай болчихд юм байна. Дахиад. Дахиад дахиад. Дахиад. Оо, юу вэ? Оо. Оо, гаргаад өгчлөө шүү. Манай манай шүтэн. Манай шүтэн. Манай юм зэлгцсэн юм шүү дээ. Дам юм. Шилдэг дам юм. Оо, супер рейд айтем толчлоо шүү. Малгай яа. Ийм болгоё шүү. Дээш дээш заасан малгай. Дээш заасан малгай. Одоо ингээд тийч нөгөөдг шиг нөгөө хам ихийн дэс нөхөдтэй яг утгаар адилхан болно. За ямар ч гэсэн босс нь бол ягаад одоо бидний чиртэ энийг гац юмнуудын шүтэн нь бид нар буцаагаад аваад ирлээ. Биш одоо бид нар чинь зомби хоёо бидний шүтэн хоёо. Үгүй энэ гац юм нэ шүтэн. За за ямар ч гэсэн юуг нь босс нь бол сүнөгөө хэрэгтэй юм нь бол аваад ирлээ. Тэ. Би бол нэр олон цэцгийн дунд бол эргэгээд хэд юм лөө намайг. Одоо харин бид нар нэг бат чест гээд энд нэг юм туршиж үзэхээр шийдлээ л тэ. За, difficulty гинөө. Би юу гэж сонгоч вэ? За мэдгүй би сая difficulty-гаас нэг юм сонгоцсон шүү. Зороод төр. Арай арай. Арай арай. Юу вэ? Би хэвэр зомбос. Зомбос. Аа, хөөх бодлоо гэнэ шүү дээ. Бодлооч шүү дээ. Окей. Ата манах хэлний юм бол. Манах ягаан зөө. Айлын ногооны 3 төгөө бодлооцолтой юм байна. Оо, тэгэхэр чи бас хамгаалах хэрэгтэй болох юм шүү. Тэгнь. Уу! Йоо, энд нэг юм бүр солиорч. Өн яар өвчтэй солиотой үү? Чи өөрөө хингэж одоо үү? Бүхэмний босс нь юм чи юу? Намаг ко дэрэгдгээл хийдэж шөгшөө. Байж та, миний өгшө өрөөд ирэж. За. Йе бүхлээ. За за тоглосон юм да өгшөө, тоглосон юм да. Тоглосон юм да. За, нөхдүүд ээ. Аяар, аяар. Аяар, яасан гисэн бай та яг. Уу, идэрч юу аамар юм бэ нүү? Оо за бэлли бэлли одоохон да бэлли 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 бэлчи бэлчи бэлчи. За нэг нь унсан. За миний өгшө яасан гэнэ дахиад яриа байгаа мөнгөө юу? Хм? Яа на натас гал авсаа дунла. Ой, юу вэ? Хин бэ? Хин хин бэ? Сайн уу? Юу вэ? Би яагаад хоёр болчихо? Өгшө. Тэ, фич. А, эргэ арсан чинь. Алнаа. Эсвэл ласт биш ма. Оо. Энэ ямар олон нөхдүүд яваад байна аа. Жидэгтэй арай л том юм тий. Ямар амар юм бэ ой. Арай л амар. Энэ биг дийлдэх шүү хэвэл. Уу би ачаг шатаадах юм да. Аим. Оо ямар амар юм бэ ой. За би дийлдэрсэн. Миний энэ тэд кобра чатарч гаргадах юм да. Би энэ ч бүр юугаа ч хийдэг юм те. Аро аро. Үрисэй. Үнхээр. Э хана на. Үнхээр энэ үзэгдчихээ да. Юу бодож байгаа бэ? Oh my god. Яа ухчлээ. Оо бүр арай л энэ хоёр бол арай л амар юм байна. Яа, оо, ири нама эргэж яхад. Хоёр ширхэг нь бол арай л амар юм. Аа, 5 HP. Бишгэ та нарыг юуг ин дэлтлээд яагаад байгаа? Буудаал дэлтлээд. Үш.
За a bomb has been disarmed, you know. Тэгэл би ч тийм нэг бомбтай нь юу болоод байгаа юм. Би нэг зомби нартай тултай дэрсэ. Энд чи өөрөө дэр. Аа, гоор байх шүү дээ энд чи. Йоо, энэ яаж яахт ямар хэцүү төлө хормоо бэ. Миний давуу тал ингээл нэг юмний цаана ороод алга болж байна ой. Тийм биш үү? Энэ маш том давуу тал. Аа чи ямар амар. Харин ямар амар зомби. Өө бишээ зомби гэнэ цэцэг байна. Үгүй дахиад нэг өрөөдөрх үү? Энд дээр нэг ажил гараад за. Ой ой ой. Аа чухан. Юу болоод байна? Ахан энэ зөксөлч зүгээр санаа зов. Зүгээр. Аа. Шош хаана нэг нэ хүүхдүүд. Оо дахиад тэнд байна чи. Оо кобра чад. Ой. Би чадтарлаа, би чадтарлаа. Зааж, зааж, тайм гүгчүүл тайм л да. Тайм. Шкобра чуа. Капра точс анзахгүй хаалаа чи авсан. За нэг том нугасаад унгаацсан шүү. За би төөрийн гараар чи олноо. Скиллүүдийг зүгээр би зүгээр хөдөөлөх юм заяа. Йе чат. Йе. За би. Ямар овоо нөө. За энэ хоёр бедруу юм даарай. За та нар ингээ хүний олон хүнээ барай. Тэг модны олон зомби барьт юм уу? Эсээ би чамаг алдсан бол алдчих миний санаа амар мэдөө. За энд дэр хамгаалаа. Одоо наагт хэлбэл чи. За жараа. Өөрийн хаан гараа би нэг устгахад энэ зүгээр алсан болж энэ тэр ямар яд. Яагаад? 10 хост код. Мэ. Оро, айр, нэг, тэгэ. Найс. Йоо. Аа. На чигшгүй. Иху. Юу болчихо? Perfect. Keep this up and I may blah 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 blah. За ямар ч юм манах ялцсан юм байна. Nice. Өсөйхтэ би бол ерөөсө зомбитэй л тулдаад байлаа гэж. Та нар л юм идэлээд багш. Гэтэл тэр том зомбинууд бол амар дамеж үзүүлдэг юм биш ээ. А юм зэгнүүд бол амар дамеж үзүүлдэг юм тий. Тийм байна. Зас тэг өнөөдөр эмчлэгийн маань цаг аль хэдийн нэ болсон байна. Тэг өнөөдөр эмчлэгийг энэ хүрээ дуусгах гэж бодлоо. Тэгээд өнөөдөр эмчлэгийг тань таалагдсан гэдэгт үнэхээр ихтгэлтэй байна. Таалагдсан бол лайк тавьчих дараарай. Тэгээд бидтрийн YouTube channel-д ороо subscribe дараарай. Тэгээд манай Alien Sack Cobra 2-ын YouTube channel-д ороо description хэсэгт зөвхөн миний title-н дээр цинкэр нэртэй байж байгаа. Тэгээд дээр дараа орох боломжтой байна шүү. За нэг тийм хөөйн. Тэгээд дараа цахаа сонирхолтой эмчлэг контентууд руу олдцгаая. Тэр баяртай. Тийж байла. Peace out.